Өнөөдөр Монголын үндэсний арчлсан намын удирдлаг өнгөрсөн өдрүүдэд болсон намын ухралтай холбоотой мэдээлэл хийлээ. Үндэсний шин нам 3 дугаар их хурлаа 9-р сарын 14-нөөс 15-ны өдрүүдэд хийсэн. Энэ хурлаар намын даргаараа инх сайхан дид дарга бөгөөд нийслэлийн намын даргаар цогт хэрлийг ерөнхий нарийн бичгийн даргаар бат цэрэг нарыг сонгож шинжилэлт хийжээ. Мөн үндэсний шин нам гэх нэрээ Монгол үндэсний арчлсан нам гэх нэрээр сольжээ. Дээлээ сольсон нам энэ сонгуульд ямар байдлаар оролцож өнөөдрийг хүртэл шийдэгдэггүй байгаа сонгуулийн хоёр тогтолцооны алиг нь дэмжихийг тодруулсан юм аа. Улсын их хурлын гишүүнийг бүх ард түмнээс шууд сонгоно гэж бичсэн. Үний хэрэг дээр энэ юу хэлж байгаа юм бэ гэхээр үндсэн хуулийн заалтаар бол манад профессионал тогтолцоог сонгох болцоог олгосон байгаа байхгүй юу? Бид юу гэж үздэг вэ гэхээр яг их сэжиглэж хэлж болно, их хажиглаж хэлж болно. 20 жилийн өмнө гадаадын улс төрийн алуурчид манай үндсэн хуулийн дэнийг хийгээд өгсөн юм байна. А бид нар сонгуулийн хуулиа өөрчилж чадахгүй болтол нь тийм залт хийгээд өгсөн юм байна. Тэгээд тэрнээсээ болоод бид нар өөрөө бэрхшээлээ амсаад явж байгаа юм байна гэж ингэж ойлгож болохоор байгаа. Тэгээд яг харъя өнөөдрийн ирэх болж байгаа намууд үнэхээр Монголын ард түмний ирээдүйн төлөө байгаа бол бас сонгуулийн хуулиа өөрчлөх гэж оролдох ёстой гэж ингэж бодсон. Тэд өрх гэрийн бодлогыг баримтлан ажиллаж, ээж аа бүрийг ажилтай болгоул, хүүхэд бүр гэр бүл бүр ажиргалтай байна гэж байна. Тиймээс өрх гэрийн бодлогыг баримталж, ажлын байр нэмэгдүүлэх шаардлагатайг ярьсан юм аа. За, өрх гэрийн тухай гэдэг дээр бол өнгөрсөн одоо 20 жилийн түүхт бол бид нар өрх гэрийн тухай ерөөсөө яриаггүй, огт яриаггүй. Тийм ч учраас өнөөдөр Монголд өрх гэрийн задрал бол маш хүчтэй явагдаж байгаа. Өрх гэр дотор өнөөдрийн нийгмийн энэ замбраагүй байдал өөрөө бараг уур амьсгалаараа ороод ирцэн байна. А гэтэл үүний хэрэг дээр бид нар мэдж байгаа нийгмийн эд эсгэхээр бүгдээрээ өрх гэж хэлэхэд бол чадна. А гэтэл өрх гэрлүүгээ хандсан бодлого нь байдаг. Тийм учраас бид нар одоо энэ социал бодлого нийгмийн бодлогуудыг хувь хүн рүү хаягдлахаас илүү өрх гэр рүү хаягляа гэж хэлээд байна. Тэд эрх баригч намуудаас бусад улс төрийн намуудыг 3 дахь хүчний ялах хэвсэлд нийтхийг урайллаа. Ардчлсан нам Монгол ардын намуудаас өөр бодлоготой өөр зүйл өгүүлэгдэж байгааг хэлсэн юм а. Тиймээс бусад намуудыг нэгдэж ажиллахыг урайллаа. Шууд болортуя. Батбаатар нар мэдээллээ.